За ингээд ойж ирлээ. Тэгээд өрнүүлдэг билтэх юм. Ингээ ариутхан зэвэрлэн тэгээд тариалт явуул. Тэгээд ургалтын хуцаанд ч одоо ажиглалтаа хийн. Орон шавал сруулна. Аа. Ингээл намар ургацсан ураа. Үндсэндээ ингээл газар тариалгын усуудыг ч нэг амардаг хугацаа бол нэг 12 сар байдаг юм даа. 12 сар. Ялк. Тэ ялк. Тэр үеэр л нэг амар. Тэгээ бусд үед бол байнгын ажилла. Аа бусд үед байнгын ажилла. Тэр нэг засвар хийн. Тэгээд энэ ажлыг чинь ганцаараа хийхгүй шүү дээ. Дээр үе чи бид чинь нэг одооноос нэг онцлог нь сангийн аж ахуй бүх мэргэжлийн хамтарч ажилла. Аа. Техник засвар хийн. Тэгээд засвар хийхэд аа ном юу хийх ёстой. Аа. Эдийн засгч юу хийх ёстой. Тлан ботхой ёстой. Бүх ерөнхий мэргэжлүүд одоо хамтарч ажилла. Мм. Ингиж байж одоо амжилт бүтээлд хүрдэг. Мм. Ийм юм да. Тэр манай энэ цагаан талаас ингээд чууч анх байгуулагдсан түүх бол Монгол улсад дөрөв аж ахуй байгуулагдсан 1928 онд эмгтлийн сан нэртэй анх байгуулагдсан. Мм. За энэ зорилго нь сайн үржлийн мал үржүүлэх. Аха. Ийм зорилгоор одоогийн хушаацсаны ин дээр энэ талын сан гэдэг газар анх байгуулагдсан. Тэнгэрлэг талын сан. Тэгээ энэ талын сан. За ер нь тэгээ тэрнээс наашаа 1942-3 онд энд нөөж ирсэн байдаг. За энд нөөж ирсэн байдаг. Тэгээд их орны дайны үед чинь энэ цагаан алган сангийн аж ахуйч улсад будаа тушааж ирсэн. Будаа тушааж ирсэн. Зөв. Бас их сайн тохиол. Тэрийн нэг жич маршал чуулсны гэж үзэж байсан. За. За энийг энэ сангийн аж ахуйн дараагаар энд нүүлж ажиллаж байсан эзэн тогтох гэж хүн байсан юм аа. Би шамарт ууч ажиллаж байсан. Зөв. Тэгээд шамарт байхад тэр хүн тэгж ярьж байсан. Миний эцэг шиг сайхан бүрэг хүн байсан. Энэ сангийн аж ахуйн дарааг 10 жил байсан. За. Тэгээд нэг сайн түүх байдаг шүү дээ. Харин талбаар очиж юм үзээд илээ. Тэгсэн чинь дарга нар машин цуугаал явлаа. Би үлдчих. Тэгэл араас нь ирээд нэг машин ч явуулсан. Сангийн аж ахуйн дарга хайцсан байх гэсэн чинь. Маар хоцорцсон явган гүйж ирэхгүй юу? Аха. Тэгэл одоо чи явган үлдсэн машингүй машингүй. Тэгээд маарчсаа одоо пулуун машин авчихлаа шүү дээ гэж. Тэр өвгөн тэгж уурчилж ярьж байсан. Аха. Одоо зээхүүн аймгийн засаг дарга гэж манаас илэн байв. Ишаргыл. Аа шаргыл. Дуучин шаргыл гэнэ. Зоо зоо зоо. Аа. Зээ хүн шүү дээ тэр чинь. Зоо зоо зоо. Сони. Ийм сони төвхтэй. Тэгээд одоо очхоч нь миний одоо тооцоогоор бид нэр тооцоогоор жигсээ одоо тэр байхгүй болчих. Байгуулагдсан цагаасаа хойш одоо миний ойлгоцор 1 сая тонн үр дээрээ улстай тушаасан ийм л аж ахуй та. За. Нэг сая тонн үр дээрээ. Аа. Гэ энэ чинь анх одоо ерөөсөө сангийн аж ахуй хэдий дээрээ тарьж ирсэн юм бэ гэхээр чинь юу одоо 1938 онд Бэх очрын содо зөвлөлтийн мэргэжилтэн Ковихо гэж хүнтэй 38 онд зөв. Аа, Хөгшин хулган гэдэг газрын гитлэнд анх одоо тарэ газар хагаж тарэ төрж хэлсэн байгаа юм. Зөв зөв. Тэгээ анх уу хоёр трактораар. Аа. За тэгээ тэндээ яг ингэж эхэлж байж байгаа тожим нь энд дөөж ирсэн хэрэг. Тэгэл хүмүүс орчин залуучууд их түүхээ их сайн мэдх юм ирэм байгаа юм. Зөв. 1959 онд л шууд л тогтсон намын төв орооны тогтоол гараал атар хэлсэн юм шиг. Энэ үгүй. 1930-аад оноос эхлээд Монголын төр засаг Монголд одоо энэ хүнсээр яаж өөрийг хангах вэ гэдгийг төр ийм бодлого явуулж ирсэн. Төр шүү нам биш. Аа. Аа тэгээд олон одоо аж ахуйнууд байгуулагдаад тэгээд тэдний үйл ажиллагааг одоо төрөөс дэмжиж явуулаад заа ингээд болох юм байна гэдгийг батлагдах үед эх орны дайны үед би буруу ойлгааг бол цэдиш генерал эх орны дайны үед Оросд элчинд ажиллаж байсан баг. Тэгээд зөвлөлтийн мэрэгчлэнүүтэй хамт яваад Монголд газар тариалан хөгжүүлж болох нь гэдэг бүх одоо
шинжилгээ судалгааг нь хийгээд. Тэгээд Монгол хэрвээ одоо газар тариалан хөгжөөд ингээд явах юм бол энэ эрдэм шинжилгээний байгууллага байдг юм уу, туршилтын станц байдг юм уу, одоо энэ баруун бүрэнгийн цагаан хоол байгуулахын зүйтэй юм байна гэж өөр ингэж тогтож. Ингээд бүх юм бэлтгэлийн хангаа, зохион байгуулалтын хангаа болсон хүчнээ бэлтгээд амьдрал дээр хийж болох юм байна гэдгийг үзсний дараа. Одоо намын төвөрөө тогтоол гарсан юм шиг. Өөрөөр хэлбэл 1955-6 оноос хойш л одоо нам чинь бүгдийг мэдж эхэлсэн үү. Тэрнээс өмнө бол Монголын засгийн газар сайд нарын зөвлөл одоо Монголын чинь төр бүх юм удирдах авч явсан юм уу шүү дээ. Нэг юм онцлог одоо сонин юм байдгийн одоо залуучууд мэдвэл. За бас одоо нэгдэлч хөдөлгөөн байна да. Коммун гэд буруу юм болсон гэж ярьдаг. Тэр буруу болсон байх. Нэгдэлч хөдөлгөөний чинь үед одоо аргагүй одоо нэгдэлч хөдөлгөөн болсон. Тэгээ Монгол чинь 3 4 жилийн дотор танихтгүй өөр болсон юм. Соёлын тогтолцоо гэж. Бас нэг одоо их Монголын төвхөн тэмдэглэв штэ юм. Одоо харин Монголд оюуны тогтолцоо юммар санагдод өгдөг оюун санааны. Тий, тэр үед материалаар явагчсэн. Гарын алчуур нь хүнжлийн даавуу нь хаа байв. Бүх хүн бич хөсгөндөө одоо тайлгчсэн. Жишээлбэл 62 онд би 17 8 хүнд одоо бичиг үсэг за соёлын тогтолцооны үед. Шинэ шинэ юм байна. Тэр шиг. Аа тий. Хөл чишрээд итгэцүү. Өвчлөө нөхчл амьчийн одоо 60-55 наснаас доош уусан 17-8 хүн. За за. Тэгээд одоо аймгаас их шалгалт авч үйлээ шүү дээ. За за. Тэгээд шинэ үсгийн багш нь байж. Тий, багш нь. Тэгээд намар нь өвлөнд дуусан чинь бүгд нь дөрөвдөвэнгийн гэрчлэг өгсөн байгаа да. Их сайн сургасан байна гээд. Тэр Монголд энэ чиний соёлын давталгаа гэдэг чинь 3 4 жилийн дотор танигдхгүй юусан юм. Би мэдхийм аа, бид нар чинь одоо хөдөө малчиж айл өрхө ямар байлаа. Тулах та цагаан бүрээсгүй байсан. 3 4 жилийн дотор. 100 хяндтай цагаан бүрээстэй. Жишээлбэл одоо нэг гэрийн цагаан бүрээс одоо эсгчээ дуусаа саанч ирдэг байсан ба. Манай одоо сайн малчин байсан. Ойдлын машинээр их орон одоо арейдугаар шагнуулж байл одоо бүр одоо сумда тэргүүж. Тэгээд тэр ойдлын машин төвчрээс нөө гэрийн бүрээс аюулна. Би өглөө одоо 6 цагаас эхлээд орой харанхуй болтол нэг өдөрт нэг гэрийн бүрээс ойж одоо бас эрэхөр тогтож байл шүү дээ. За за. Тэгээд ерөөсөө эсгцэн гэрийн бүрээс ирнэ. Тэгээд ойдлын машинтайгаа зурдуулаад 3 4 жилийн дотор Монгол одоо юм болсон. Энэ одоо бас одоо залуучууд одоо мэдэж байх нэг ийм юм байгаа юм. Зөв зөв айл энэ дашин төлөв. Тэгээ манай цагаан толгой сангийн аж ахуй чинь одоо шагдургаа төрийн шагналт манай жимсний Монголын хүн шаамар жим сургуулж ирсэн. Монгол чинь одоо жимсний салбар улс даяар тархаад одоо 30 том одоо хэсэг станц өнөд ажиллаж байл шүү дээ. За тэгээд энэ арчил зах зээлгээд бодлого буруу явсна бусдад өгөө болж хамгийн сайн үлдсэн одоо ховдын болгон байна. Тийм байна. Тий, өөр бол одоо байхгүй байна. Энэ цагаан толгой жимстэй байсан. Тийм бил энэ том том үлээсүүд байл шүү дээ. Үлээсүүд хэдэн настай вэ? Энэ үлээсүүд одоо зарим нэг 60-70 насаас дээш настай байна дээ. Нэг өндөр тоон зуруусан. Ойн зуруусан. Одоо салхи шороноос хамгаалж шүү дээ. Тийм салхи шороноос хамгаалж байна. Энд нэгэн олон төрлийн жимс тарьж байсан. Шийдэл одоо торнын ажим гихт нэг модноос чинь одоо 270 кг хурааж байсан. Ийм түүх байгаа юм. Энэ орон нутгийнхаа төөхийг мэдээ гэж үхрийн нүднийх юм нэг бутнаас чинь одоо 8 кг-ыг хурааж байсан байгаа юм. Жимс одоо тарьж байсан. За яг хамгийн гол нь энд одоо жимс цэсрэлэг бол их ургамлын талбай, үржүүлгийн 1-2 дугаар талбай, үйлдвэрлэлийн талбай гэх 4 янзын талбайтай байдаг лээ. Тэгээ тэрийг одоо мэрэгжлийн биш хүн байсан учраас зүгээр л ингээд тэрсэн үржүүлээд ингээд нэлээ хөвшөрсөн байсан. Тэгээ залуучууд эхэлж ийтл зах зээл байхгүй болоод ингээд дууссан. Одоо манай сумын айл өрхүүч хашаанда жимсний мод бүтгүй айл ер нь баг байхгүй шүү дээ. Их одоо тарьж байгаа. Одоо чав айлын гих чинь миний метод цагаар 30-аад айл бий. Тэрний дээрээс нь манай сэлэнгийн 13 сумын 11 сумын 33 хоршоо органик хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. Монголд анх хууль 16-анд гарсан.
хэрэгжүүлэх засгийн газрын тогтоол нь Яны сайдын юун 2018 онд. Тэгээд Монголд анх одоо органик хүнс үлдэл хүнсний нэг зөгийн бол ийм юм руу гээд орж. Энэ одоо эрүүл хүнс хэрэгжилж байна. Одоо сүүлийн одоо нэтрэх хэмждэг багчаар хотод байгаа тарвсыч хэмдэж нэтрэх хэмжээд 7-800 хүрчээ шүү дээ. Энэ хүний эрүүл мэндэд маш аюул. Манай Сэлэнгийн хоршод бол ийм үйлдэж. Энийг улс даяар одоо дэлгэрүүлмээр байна. Жишээлбэл одоо манай Сагаанлал сантын хэмжээч шүү дээ. Одоо жимсний чанамл хуруу дөрөв хийн. Борш, сальяк, тэгэл үгэрцээгээ дарна бүх төрлийн юм хийн. Жишээлбэл манай энэ хашаанаас хэвтэл одоо би чинь 5 хүүхдтэй. 5 хүүхдийнхаа дээр манай малчид байна. 10 дайлын хэрэгцээ хангач шүү дээ энэ дээ. Зөвхөн ашаанаас. Зөвхөн ашаанаас. Эм чинь одоо тэтгэврт гарсан ванимитийн одоо чадлт ингээд дөрөөсөөс энэнийс илүү юм хийж чадахгүй. Хашаандал. Ашсэнэр ирнэ. Зүүн ашсэнэр их хэчлийн нэг хийн штт. Тэгэн. Дэ ашсэнэр л ирж ингэж хийж байна. Ийм юм аа. Тэгээд бас дараа азар тэрэлийн хэсэс ер нь ингээд Монголын усалж болох бүх газарт хятад тариад ирж исэн байна. Аа. Услагааны сувг шууд. Энийг би их олон жил судал санарсан. Аа. Танаас чи услагааны тийм сувг шууд байсан мэл. Байсан ярина. Нэгдүгээрт. Хоёрдугаарт 1959 онд одоо усны аж ахуйн сайд барас байсан энэ дээр усалтын систем байсан. За. Тэгээд одоо тэр улсуудын хариуцлага ус болсон юу болсон тэрийг бол нэгтгэхгүй. Аа. 70 задраад байхгүй болсон. Тийм байна. Дараа нь 74 онд гадар уугийн усалтын систем манай Монгол барьсан юм. Энэ цаанлгад басан. За дараа нь 85 онд одоо ижвэрэн механик усалтын систем ашиглалтанд орсон. Ингээд дөрвөн усалтын систем. Эми одоо Монголд одоо байна дээ тийм үү? Тийм ээ. Тий. А гэтэл энэ услагаатай тарэлэн хөгжүүлэхэд л манай монголчууд ягаад мэрэгшгүй байна вэ? Ягаад сонгохгүй байна вэ? Энэ цагаан толгойн чинь үндсэндээ 2600 гаг усалтын систем байсан юм. Аа. Дээр услагааны машин манай нөхцөлд тохирохгүй. Аа. Одоо хэцүүлдэ. Тэр 70 шугам бол орсоо тэр гайх юм шигтэй юм байсан. Одоо бүгдийг ухаж яваад тэгээд ингээд дууссан. Тийм ээ. Дууссаа. Орчин үеийн бороожуулах машин бол сайхан байна. Аа. Тэгэхээр ер нь хүн ардаа эрүүл хүнсээр хангахын тулд Монголд услагаатай тарэлэн зайлшгүй хөгжүүлэх хэрэгтэй. Услагаатай тарэлэн хүмүүс ерөөсөө мэрэгч хөхгүй байх. Ерөөсөө байглаа хараад байна. Тэг байглаа хараад байна. Услагаатай тарэлэн бол одоо бидний услагаатай тий. Услагаагүй тарэлэн ухаар тарэлэнгээс эрс өөр ялгаатай технологи зарчим нондоо. Тийм байна. Зарчим нондоо. Энд усны систем яагаад ихний үед одоо болоогүй юм хэр тэр мэрэгжлийн нарийн олон шалтгаанууд юм. Энийг энэ дээрээ дэргүй. Би ярих юм бол одоо баг хэдэн цаа тэгээд одоо цаг ярих байх. Ийм юм руу байна монголчууд бас энэ услагаатай тарэлэн зөв зөвстэй технологийн гормын дагуу хөгжүүлмээр байгаа юм. Би зүгээр одоо судалгаа хийж ингэж сонирхож байдгийн хөвдөл тийм юм да. Тэгэл одоо яах вэ? Ийм юм хийгээл одоо ажил байхгүй юм хийхтэй сууж байна. Би чинь 42 жил ажиллаад тэтгэвтэй гарсан. Тэгээ дараа тэтгэвэр гарсны дараа 6-7 жил ажиллал. Одоо улсууд ажиллаж өгөөч гэж гуйдгийн. Үнэхээр чадал хүрэхгүй. Санаа байсан ч. Тэгэн шүү. Санаа байсан ч чадал хүрэхгүй. Тэгэл одоо гэртээ сууж байна дээ. Таас тэгээд одоо нас өндөр гарсан чинь их сайхан байна. Үс бол хараараа байна шүү дээ. Яний сахал, хөмсөг, үс ерөөсөд залуу юм шиг л юм ирчвчтэй байх юм. Гоё юм аа. Дэлхийн үсээ бодож байна. Би ч өдөр өсмөс бододгүй шүү дээ. Зөө зөө зөө. Да хөдөөч хууч нь юм шүү дээ. Бид чин одоо намрын үед нь хувцтай хэлэх унтахгүй 3 дээр хоног бол энгийн үзэгдэл. Хоол идэхгүй нэг өдөр явах энгийн үзэгдэл. Тэг энэ байгалийн сайханд байна шүү дээ. Тийм байгаль чи бидний хэрүүлж. Тэр хөдөлмөрч нь өөрөө бидний хатуулжүүлчих шүү дээ. Ийм юм сургачихжээ шүү дээ. Тийм ээ, тийм ээ. Өөрө хэлбэл явж өгж магадгүй би ингэж боддог шүү дээ. Би чинь над байгальд их хайртай. Энд юм мод тарэл, ийм юм тарэл яагаад хийгээд байна гэхээр би байгальд хайртай. Тийм ээ. Байгаль одоо бидний амьдралын багш шүү дээ. Байгаль бидний амьдралын багш.
одоо энэ байгалийн шиг. Би чи хот ороод ерөөсөө 3 4 хоног толгоо үлдээл ерөөсөө гэж ноол өрөхгүй байж чаддаг. Аа. Энэ хөдөөнөө л байна. Эргүүл агаарта сайхан. Та юу гэж боддог вэ? Яг эргүүний үед Монголын хүн амын маань одоо 60-70% нь хотод амьдраад штэ. Агаар нь ямар байдаг вүлээ? Хөрс шороо нь ямар байдаг вүлээ? Агаар хөрсний бохирдол ямар байна? Тэгээ шамбаралтуудад баахан байшин барьчихсан. Машин нь ерөөсөө явдггүй зам дээрээ зогсож идэг. Тэр одоо сая 700-800 мянган хүнийг одоо яах вэ? Эрүүл мэндийн асуудал, стресс. За, эсвэл зөндөл юм байна шүү дээ. Йоо. Энд дээр их харамсах уу та? Би 6 одоогоос 10 жилийн өмнө дэлхийн өрсөлдөлт чинь ингээд юу яалаа шүү дээ. Минимализм гэх юм аа. Тий. Одоо бүр онл болчихоч. Одоо бүр онл боллоо. Дэлхийн баялаг энэ бүхний чи бид ийм байдлаар явал дэлхийн хүмүүс тижээж барахгүй нь. Энэ баялаг ч юм өгсдөг. Тэгэхээр яаж бид минимум хэрэглэгээр амьдрах ёстой? Яаж зохистой амьдрах ёстой? Энд чи амьдрал хөдөө байна шүү дээ. Ирүүл байх хэрэгтэй байна. Тэр хот руу юунд нь шаваарад байгаа юм? Юунд нь яагаад байна? Нэг сонирхолтой юм 20 жилийн өмнө даяарччих юм бол хөгжчихнэ гэдэг юм. Яг энэ үед багванд дангаарчлаар докторийн зэрэг амгаалсан. Би тэрийг нь олж унших гэдэг ерөөс чадахгүй байна. Би чинь зүгээр нэг тарэлч хөдөөж хүн шүү дээ. Тийм байна. Гэтэ яагаад нийгэм улс төр ийм сонирхч болохгүй гэж? Тийм шүү дээ. Яагаад багванд тэр үгтэй гэж өчөв? Тэгэхээр одоо улс орнууд чинь өөрсдийнхөө өв соёл дээр үндэснийхээ онцлог дээр байгаль орн нутгтаа зогцсон нөхцлөөр хөгжихөөс данш хөгжих болохгүй мэн гэдэг мэдэрчлээ шүү дээ дэлхийн орнууд. Тэр лөө хандаад хэлчихлээ шүү дээ. Харин энэ оюун эрдний засгийн газар энэ рүү хандаад байна уу гэж би ингэж бодож байгаа юм. Одоо монголчууд ч нэвтэ найртай энэ хэрэгтэй шүү дээ. Одоогоос 10 жилийн өмнө хийсэн эрдэнтний судалгаагаар Монголын хүн амын дөнгөж 51% нь өв соёл агастуудад ээж өгнө гэсэн. Энэ аюултай. Монголд орхлоо байх. Юу нөлөөлж байна? Одоо энэ 50-60 телевизээр Монгол ахуй амьдралыг өвөг дээдсийн нутаг орон, ёс заншил, ямар янзтан үндэстэн сумдаа яаж ажиллаж амьдарч байгаа талаар нэвтрүүлгүүд ер нь байна уу? Эсвэл гадаадын Холливуудын алан хитаантай кинонууд орой болгон гарч байна. Солонгос сериалууд гарч байна, хятад сериалууд гарч байна. За, босон болоогүй хүний алтан цагийг өрсөн шоу, энтертайнмент, алиам арзын юм гарч байна. Энэ ер нь монголчуудын оюун ухаанд хэр нөлөөлж байгаа бол? Энэ муугаар нөлөөлж байна. Шинугаар нь яаж юм? Дандаа алан хитаантай. Тийм ээ. Тэгээд солонгосын сериалууд гаднаад юм. Манайхан чинь хүн юм дуурайхтай их дуурайхтай болсон шүү дээ. Тэгээд Монголын хүн амын чинь 51% нь өв соёлоо ээж гэнэ гэдэг чинь Монгол дархлаа байхгүй л шүү. Монгол дархлаа байхгүй бол бидний тусаа төгтөл ах шүү дээ. Өв соёл хайчих хэвээр. Ийм юм. Тийм учраас миний зүгээр одоо тэр хот суун лөө сонирхтгэн сонирхно үзье. Төлөвлөлтгүй нийгэм одоо тооц боломж ч олдсонгүй. За ямар ч байсан төр засаг дээрээ өв нэгдэлтэй байхгүй бол болдгоо гэдэг 30 жил харууллаа шүү 25 жил. Аюултай юм боллоо. Аюултай юм боллоо. Одоо нэг арга хэмжээ авах гэж энэ нэгэл дээр асар их зардал гарч ирж шүү дээ. Асар их зардал гарч ирж шүү дээ. Би ажиглав тийм одоо Монголд амьдарч байгаа гэр бүл болцсон миний яугаар би их олон хүн байдг нэсэн. Би нэг 7-8 хүний амьдрал сонирхтгий. За. Сонирхтгий. Тэд нэр юу ярьж яаж юм? Энэ сайхан бэр үл агаар. Газар нь үнэгүй, бэлчээр нь үнэгүй. Энэ сайхан юмд энэ сайханд амьдарч шít. Энэ шагшж шít. Хаа вэ? Ирэхчлээ хаа вэ? Монголд байна гэж шít. Бид нэр чинь гадаад очиж хүний газар эдлэн дээр очиж сууж болохгүй үст. Болохгүй. Болохгүй. Энд сайхан юм ба шít. Тэгээ энэ сайхан юмаг бид олж харах хэрэгтэй шít. Энийг олж харах хэрэгтэй байна. Тэгээд энэ телевиз, энэ юунууд энэ би дээхэн үед бас нэг юм тавьсан юм аа. Буруу ишилсэн улс төрч буруу ишлэгдсэн болсрлын систем, буруу ишлэгдсэн сэтгүүлчин дэр улс орныг сүйрүүлж ийн гэж. Зүрүүлж ийн гэж. Энэ бодох юм. Одоо ингээд телевизээр чи зарим нэг муу юм их чил одоо юм уу болохгүй юм чи ингээд шагшаал дэвэргээл. Дэвэргээл. Тэгээд янз бүрийн сериалууд ийдэж шүү дээ. Энийг чинь хүмүүс яаж хүлээж авчихна? Би бол бодож хүлээж авна. А залуучууд бол хэлэхгүй шууд шүү дээ. Шууд хүлээж авчих.
Энэ Монголд маш муу нөлөө үзүүлж байна. Энэ телевиз. Энэ олон телевиз хэрэгтэй юм уу, хэрэггүй юм уу? Бумэд. Одоо эн чин энэ үеийн хөөхтүүд очиж энэр үзнэ. Бид тэр тэнд чи нэг зүгээр нэг таван суугтаа тэрийг үзнэ. Мэдээ сонсно. Бас нэг гайгүй кино үз сонсчихно. Үзчихнэ. Ийм л өштэй эн чин. Одоо хөөхтүүд ирчихэл хойлохна үлдэл. Аа. Бас хөөхтүүд ирэхээр өөр хүн тос нэмэртэй болцоо одоо очиж энэр байна. Төрөө чин барина хилцэл жимсээ түүгээл ахна авал тэгэл. Өвсөнтэй хөөхтүүд айлгах. Одоо хими бордоогүй хаалт төмс ногч хийсэн гэж бодвол. Бэйчүү. Манай чи юу яд гэж штэ. Чи дээр тэрдэг нэ 20 хэдэн төрлийн хүнсний наваад ярина. Тийм байна. Яриад байл зөндөө юм байна тийм аха. Яриад байл одоо өндөрлөх үү? Тэг юу тийм одоо. Яриад байл тоор тэр зөндөө юм ярина штэ тийм. За за энэ завшиныг ашиглаад ах минь бас таныг таньж мэддэг сайхан хамт тутгж байсан анд найз нөхөд болон ахトゥ төрөл төрөсөдөө нутгийн зан олондоо бас энэ нэвтрүүлэг гарах өдрийн халуун мэнжлэгийг энэ сайхан гэрээсээ хашаанаасаа сайхан үргэж тийм ээ. За ёоны юм нь одоо амьдралын загт үлж ажиллаж байгаа сэлэнг төм юм дээ. Аа миний төрсөн нутаг Ховд аймгийн Мөс сумын 90 жилийн ой болж байгаа өнөө жил. Аа Мөстийнхэн дээ ахトゥ төрөл төрөсөдөө Илгээрийн энэ хамгалан төрлөөр төвшөө хамгалан байж аж жаргалтай байгаараа сайн сайхан байна гэж мэнчилгээ дэвшүүлье да. За баярлаа. Тэгэл яаж ийг болж байна? За болж байна. Энэ чи сумаасаа хэдэн километр айц өгтөө? За энэ сумаасаа 11 км. 11. Айц 10 км. За 10. Баруун хойд зүг. Баруун хойд. За. Амар өсөн хийд явах зам. За. За. За үзэгчдээ Сэлэнг аймгийнхаа Санц сумын нутаг дэвсгэр дээр одоо аялж байна. Бид бүхэн Санц сумаасаа баруун хойшоо 10 орчим км-т одоо бас нэгэн сайхан хөшөөтэй таарлаа. Хөшөө чи юу хавтай одоо бурхны юм сайхан сэрүүн дүр тийм ээ? Бурхны зураг байна. Тэгээ нутгийн хүмүүсийн ярьж байгаагаар бол одоо энэ хойшоо амар байсанд хийд рүү одоо ингээд явж ах замд одоо зан уузар гээд бас энэ саатаад энэ бурхныг одоо урлуулсан юм уу тийм ямарс ингээд зурсан гэж одоо нутгийн хүмүүс одоо хууч хөөрдөг юм байна. За яг энэ хажуугаар одоо эвэн гээд маш сайхан гол урсаж байна. Энэ жил бол одоо ус бороо ихтэй учраас маш сайхан одоо урсаж байна. За ийм сайхан нутаг байдаг юм байна. Энэ бас их ховор одоо гой бурхан байна л та. Тэгээд нутгийн хүмүүс ярьж байгаа тийм лусын бурхан гэж одоо ярьдаг юм байна. Ийм газар ирлээ. Бас их сайхан. Одоо их тийм уран чамин гой ингээд чулуун дээр ингээд сийлсэн байгаа байхгүй юу? Ийм газар байдаг юм байна. За энд бас гээд юу гэсэн энэ бурхны хайжууд бол ингээд жимс мэмс бол ингээд байж байгаа айгүй гоё. Тэр ямар ч гоё жимстэй. Янзын гоё жимс ингээд байна. Энд чи тхийн шэг гэсэн тий. Тхийн шэг энэ төр гэж байдаг юм байна. Гоё юм байна. За за цааш гав. Яв. Гайгүй байна. Тэр зүтнэл явчих. Нэг салгалуулсангүй юу? За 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 орд их дарагыгаа сайхан зурглаач.